Могоон татгуулж өгөх үхэл. Скутерэнд дайруулсан үхэл. Алуунаа чи нэ болдоо. Миний өнөөдрийн дугаарын юмнууд байхгүй штэ. Алуунаа хөдөж гинэ. Тэгээ би юм чиний үхлийг оруулнаа. За. За за дараагийн хөл рүү орцгоё. Дараагийн хөл бол утсаа алдсан гэнсрэл. Энэхүү өдөөний хөрхөн гингүү бар залуу маань Улаанбаатар хот дээдий дүү. Тоош нь iPhone 17 Pro Max утсыг малчны зээр ноос ноолорынхаа мөнгийг цуглуулсан барин байж хайртай хоньныхоо хонгор морийг бойн дүгэн барин байж энэхүү утсыг авсан. А байна уу ээж? А iPhone 17-оор ярьж сонсогдож байна уу? А алцаа алцаа алцаа. Оо одоо энийг л амжихын арилахгүй бол өөр юу амжихын арилах вэ ээж юм? Тэ. Аа нөгөө нэг ноолорынхаа мөнгөөр тэр чигтэн бүгдийн тавиад тоц тэ. Энэ шил хэд баха? 25. Ахын доо 20 тахгүй юу? Шилжүүлнэ. Авъя авъя. Байхгүй штэ. Байхгүй штэ. Өмнө нь явсан бүх газруудаараа ухад сэндийчээд хайгаал сайгаал бүтэн самарсан байгаа. Яаж олдох вэ? Манай нинжа нар хусцсан шүү дээ тэр чинь. Манай нинжа нарын гараар орсон болоо тэгэл 7 8 хүний гар дамжаад цаашаа сэлбэг задаргаад гараа явцсан. Боломжгүй. Тэр нөхцөл байхгүй. Том эндүүрсэн байна. Арай гэж нодрох бүх мөнгөөр ав ав гэж арай гэж хайпаар л авахгүй. Мөнгөс явуулгаач тэр. Одоо ээж юу ч хэлнэ ёо. Дөнгөж авсан утсаа алга болгоо шоконд ороод зүрхэн дийлэхгүй байлаа байлаа гэхэд үхээд байхдаа яахав дээ. Үхэж байгаа бол би тэнд очиж байгаа юм л да. Энэ бол жоохон боломжгүй, боломжгүй дээрээс нь жоохон инээдтэй ч юм уу хөгийн үхэл баг. Их хөгийн үхэл. Дөнгөж өөрийнхөө авсан цоо шинэ утсыг тэр дөрүүдээ алга болгочиход ямар ч Монгол бор зүрх дийлэхгүй гэж би бодож байна. Цоо шинэхүү утсаа алдсан хөдөөний залуу хотод таньж мэдхгүй нэг ч байхгүй. Сэтгэл зүйн байдал гүн шоконд орсон. Гүн тийрэлтэнд орсон. За хэдүүлээ энэ үхлийг гинсэрч өгөх гэж нэрлэвэл ямар вэ? Аа. За энэ залууг амьдруулах уу үгүй үү? Та бүхэн шийд. За амьдруулцгаая.